Монгол, oh my god. Монгол TikTok. Тэгээ яа чи бид нар амар сонирхолтой санагдаад. Тэгээ би явуулсангууд чи их ихийн favorite хийсэн. Тэгээ миний favorite-ийн 3 мөр ер нь ингэж харагдаж байна одоогор. Okay. За, эхнийх нь. We listen and we don't judge. За. Би ингээ жоохон байхдаа ээж намайг загнаад, тэгээ би уурандаа эмэг авангуутлаа шууд готлын ус руу шидэгцэн. Тэр нь бараг алтан эмэг байсан байх гэж би одоо боддог. We listen and we don't judge. What? Дунд ангид хахад манай найзууд гарыг гэх тэнгуут нь би дандаа үгүй, ээж намайг гаргахгүй гэсэн ээж хэлээд гэртээ явчихдаг байсан. Яг үндэ ээж намайг найзуудаа гарч ороод Ийм үе байдаг. Okay. гэж дандаа загнадаг байсан. We listen and we don't judge. За. Би ингээ хоол хийх болгондоо Фу, 3 минут юм уу? Хоолой. За. Би нөгөө нэг хоримшлаг те, нэг TikTok 1 минут гэж одоо тооцсон чинь нэг TikTok 3 минут юм байна. ер Okay. нь өөрийнхөө дуртай хоолыг хийх болгондоо хоолноосоо хамгийн гоё хэсгийг дандаа өөртөө аягалдаг. Тэгээд Наа. жоохон сони хэсгүүдийн гэрийнхэн даягалчихдаг. Оцсон. And we listen Security юм уу? Хоолой. За. and we don't judge. Нэг удаа би нэг онлайн shop оос хувцас авах гэсэн чинь хүргэлт нь 6000 гээд, тэгээ за за би өөрөө очиод авчих гэж бодоод автобустай очиод авсан. Тэгээд би хямдхан туслаа гэж бодсон чинь би замдаа 10,000-аар юм аваад идсэн байсан. Тэгэхээр ер нь л мэдгүй, үнэтэй тусан баг. We listen and we don't judge. This one is the worst one. За. Би бүр бага ангитай байхдаа ангийнхаа нэг хоёр охинтой нийлж агаад гэрт нь ороод, тэгээд ангийнхаа хөвгүүдэд архиулгаж исэн. What? Бүр яг арх. За. Тэгээд хөөрхөн амьтад бөөл Надад бас түүх байгаа. Тэгээд тамира үзчихвэл сайн уу, тамира? Багадаа ингээд амар цангацсан. Бүр ингээд гэрт хөнгүү байсан байхгүй, азуулж. Тэгээд орол гарна мэдээж те, хөнгүү болохоор. Тэгээд яг ингээд амар цангацсан тамираг оруулж ирснэ, ингээд уух юм хайж ирсэн аа. Хөрөгчин дарих уухаар нь. За, тийм ээ. бөөлжөөд, тэгээд эцэг их хурал мурал, тэгээ бөө юм болж исэн. Тэгээд би одоо тэргээ бодохоор амар ичдэг. Аха. Сургууль дээр бөөлж хөрөө. We listen and we don't judge. Right? Би judge хийгээд дээ гэтээ. Гэтэ за, мэдгүй. Би бас бүр жоохон байхдаа хамтлагийнхаа нэг хүүхдэд сайн болоод Хамтлагийн тэгээд хүүхд. дүүд нь амар сайн хандаад тэгвэл намайг тоон гэж бодсон. Гэтэ би хаягдсан л та. Жижи. We listen and we don't judge. Би зүгээр хүнтэй харьцаж эхлээ. Тэр хүн таалагдахгүй бол би ямар ч холбоогүйгээр зүгээр л таг алга болчдөг. Бүр яг таг алга болчдөг. За. Тэгээд заримдаа гинэт гараад ирдэг. We listen and we don't judge. Okay. Би ингээд хайртай татна хүмүүсийн Instagram дээр ингээд дандаа зүрх дарахгүй бол тэр хүн намайг өөрт нь дургүй болсон байх үү гэж би бодоод, тэгээд дандаа зүрх дардаг. Гэтэ хүмүүс яагаад тэн дээр амар ач холбогдол өгд юм бол те? We listen and we don't judge. Заримдаа би Би бол зүгээр яг үнэхээр надад таалагдчихвэл дарна. Таалагдахгүй бол дарахгүй. Yeah. Тэгээ дараа нь намайг яг like лаагүй юм бэ гэж хэлэнгүүт надад хамаагүй. хичээлдээ хоцроод сэрчгээрээ багш руугаа дандаа "Багшаа, би халуураад байна" гэж бичээд явдаг гэсэн. Ягаад гэвэл би хоцорч ичснээс очихгүй байсан дээр гэж боддог. Бас тийм үе байгаа шүү. Байдаг. Байсан. Бай. We listen and we don't judge. За. Хүмүүс намайг ямар дуу дуртай вэ гэхээр би Монгол дуу биш бол гэж хариулдаг байсан. Гэтэ би бол 2019 онд үнэхээр Wonderboard үнэхээр хайртай байсан. Одоо гэхдээ бас зарим дууг нууцаар сонсдог. Нууцаар Би сонсдог. сонсон ч ах тий. Тийм. We listen and we don't judge. Би ингээ нэг кино юм уу дуу хоолой сонсож байгаа, тэрийгэ бараг жилжингаа сонсоод, тэрнийхээ талаар жил бараг 2 4 5 жил, 6 жилийн турш ингээ ярьж чаддаг. Ер нь бол нэг юм Жоо худлаа хаа. No, нэг үзээд үү? мартдаггүй, амар хэцүү. Нэг үзээд 6 жил ярина гэж үү? No. Ихтэл жил. За, ихтэл хагас жил. Maybe. Нэг л үз. За, мэдгүй, мэдгүй. Амар худлаа We санагч. listen and we don't judge. Би ер нь judge хийн. Намайг I judge. Чи ярина. Би judge. бага ангид хахад, бараг нэг 3 дугаар ангид хахад Rocket би эвдэрхий хүн гэдэг дуу гарч ирсэн. Би тэгээд тэр дуу бүр хичээл дээрээ сонсоод багш намайг хичээлээ Ажил нь яваад байдаг ус тээ. Тэгс энэ манай TikTok гэж идэг ш. хийгээч тэнгүүд нь би бүр ямар ширээгээ налаа суудаг байсан. And we Тэгдэж штэ. Тэгдэг, тэгдэг. Яг үнэхээр амар эмор эморхон чаашийн зүгээр нэг амар хэцүү үед ингээд Rocket Band дуу тавих удаад л гоёлд штэ. listen and we don't judge. А, judge. Би дунд ангитай байхдаа нэг ангийнхаа хүүхдтэй үерхчихсэн байхгүй юу? За. Үерхчихсэн ч гэж нэг тэр нэг юм цаат нь үерхэлээдэг та. Аа, за. Тэгээ би оройн салангуудаа маргааш өглөө найзтай нь үерхсэн. Sorry. What? Нэг 12 дээл байсан шүү. Тэрийг битээ үерхэл гэж боддгоо. А, тийм. Тэрийг бас үерхэл гэж боддгоо би бол би бас. Okay. Байх. За, эхнийх нэг иймэрхүү амар гайгүй өнгөрч идэв гэж бодчих заяа. Аа, за. Хүмүүс таалагдсан үзэл А, энэ бас амар гоё юм бэлээ. Энэ одоо ер нь бол нөгөө unpopular opinion шүү дээ, тий. хэлээгүй. Олон хүнтэй Монголоор амар гоё орчод гэж бас хүмүүс таалагддаг үзэл бодол хэлээдэггүй. За. Зэрэг харьцах нь бол зүгээр зүйл. No. No. Эрэгтэй эмэгтэй найзууд гэж байдаг. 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 Миний ер нь ихэнх найзууд эмэгтэй. Тий. Шинжлэх ухааны хүмүүс нийгмийн хүмүүсээс илүү дээрээ. What? Шинжлэх ухааны хүмүүс нийгмийн хүмүүсээс, нийгмийн хүмүүс нь юу юм? За, мэдгүй. No, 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 no. Yes, yes, yes. Жохон хүмүүс үнэхээр ядаргаатай. True. Бүр жоохон бол гайгүй заяа. Нэг юм жоохон томроод дэрэхтэй л тэгш. Томрох тусмал ядаргаатай болоод идэв шүү дээ. Skinny jeans яг үндэ амар хөөрхөн харагддаг. Өөрөө skinny jeans тийм үү? Гүү л энэ да. No. Disgusting, bro. Энэ яг дэлбийц л байна. Насны зөрүү нь 10-аас байгуулах хүмүүстэй үерхэх зүгээр. Насны зөрүү нь 10-аас бага. За за. Тийм тийм бах уу? Хүмүүс ананастай пиццаг муухай гэдэг ч ананастай пицца бол best. Best бол биш, гэтээ гоё. Муухай бол биш. Би бол идэж чадна. Yeah. Охтууд худ банер араас гүөхө болох хэрэгтэй. Мэдгүй, би нэг амар охтууд бандерын хойноос гүгээд идэг. Нэг амар хараагүй удчихжээ. Ийм юм бодол байдаг гэж өгнө. Мэдгүй мэн. Европ бол амар муухай амттай. За, би сайн мэдгүй мэн заяа. Гэтээ энэтхэг үлүү ямар бол лээ. Нэг юм Узбекистан эдрийн хавь тиймэрхүү хоолнууд амар муухай юм бэлээ. Би нэг дээр 2 жилийн өмнөх 100 идчихсэн баха. Амар муухайсан. Над бол тийм бол үнэхээр таалагдаагүй. Рэп дуу энгийн дуунаас хамаагүй дээр. Хүн хүний taste нээс шалтгаална л да. Okay. Nice. We listen and we don't judge. За. Би 4-5 настай байхдаа би амар гадаа тоглолт байсан. Би шөнө Би бас 12 хүртэл гадаа Би бас. тоглолт байсан. Тэгээд гэртээ өглөө гараад, тэгээд шөнө хүртэл гэртээ орохгүй гадаа тоглолт байсан. Тэгээд би бас 4-5 тайдаа би тэгж гадаа тоглолцоод орой 12 болоо. Тэгээд би байрныхаа нэг охинтой өөр байрны гадаа очиод тоглож исэн. Oh my God. Ах нь ирээд тэр охиныг явъя гээд, тэгээд тэр охин намайг явъя гэхэр нь би үгүй, дахиад тоглоно гэсэн чинь тэр охин намайг алгацчихгуудаа ахтайгаа зүг яваад гэсэн. Тэгээд би алгадуулчаад амар үглээд тоглоомын талбай дээр амар үглээд бичсэн чинь, тэгээд шүн штэ тэр чинь Алгацсан гэж. 12 цаг бичсэн чинь нэг их чирээд, тэгээд чи төөрсөн мүү гэд тэгсэн чинь би би бол гэрээс нэг хол байгаагүй, миний ямар ч мэддэг газар байсан. Тэгээд нэг их чирээ, чи төөрсөн мүү гэсэн чинь би ягаад ч юм тийм гэж хэлээд, тэгээд би Хөөжиж. цагдаа дээр аваачигдаад, би цагдаагийн буудан дээр суужсэн чинь гинт гаднаас ийм юм том камер ингээ мөрөн дээрээ тавьтан, нэг их чинь юм микрофон Өөжиж. Суралцлага. над дээр ирээд микрофоны Шөнийн тал. Чин дүү яасан масан гэд, би тэгээд өөрийгөө амар зурагтаар гараад одуулж ийн гэж бодоод амар ингэж чад, манай ээжийг тэр гэдэг, манай аавыг тэр гэдэг, намайг тэр гэдэг мэддэг гэл амар юм яриад, шөнийн 2 цагт заяа тэр аав ээж маань олохгүй, тэгээд цагдаагаас залгаад, тэгээд намайг аав маань ирж авсан. Blur дөөд ингээд миний нүрийг blur дөөд зурагтаар гарсан, ТV 8-ын шөнийн Оо. зурагтаар гарсан байсан. Тэгээд манай Таацсан. хамаатнууд үзээд бүгдээрээ ээж аврам манай амар залгажсэн. We listen and we don't judge. Манай ээж аав ер нь жоохон strict л гэхдээ би гарахад бол нэг амар асуудалтай биш. Гэхдээ би дандаа найзуудтай ээж аав гарахгүй байх гэж хэлж бүгд ингэн мөрдөг. Тэгээд тэрийг манай Өөр нь хүн болгол гэдэг байсан юм шүү. ч гэсэн тэд нар яг мэдэхгүй юм шиг жүжиглээд дандаа мөрдөг. Би бол хайд үнэхээр гармааргүй, эсвэл нөгөө нэг бага хот нэг амар ховор тохиолдлоор Манайх ингээд хальт заяа. Нэх удаан байдаггүйсэн нэг. Ямар нэгэн одоо технологийн хэрэгсэл одоо тий ноутбук ч байт юм, утас ч байт юм уу тий. Ямар нэгэн байдлаар анаа дататай тий. Тийм үед л би нэг амар гарахыг хүсдэггүйсэн. Би бүр хамгийн сайн найзынхаа төрсөн өдрийг бас тэгж мөрсөн. Oh my god, төрсөн өдөр мөрөх. Listen and we don't judge. Би гадуур ерөөсөө би дисч чаддгүй, гадуур гэрээс өөр газрын 0 ер нь бол би дисч чаддгүй ерөөсөө. Сурчдیں дөө. Тэр ингээд дүүр ингээд суул дуур дээр суухгүй би дисэх гэсэн надад амар шижгэн санагдаад байдаг болохоор би ерөөсөө би чаддгүй. Тэгээд би 5 дугаар ангид байхдаа сургуулиас гарах чахад маань миний амар шээ сүрээ. Тэгээд би сургуулиас гэрлүүгээ 20 минут алхдаг гэсэн. Тэгээд би гэртээ харж амжина гэж бодоод тэгээд би гэрлүүгээ яваал исэн сүулт үнэхээр төвчгдэхгүй болоод тэгээд би гэрлүүгээ гүүгээд тэгээд гэрийнхээ хаалгыг татаа шууд өмдөндөө шийдсэн. Надад тохиолдож исэн. We listen and we don't judge. Энэ ингээд надад тохиолдож исэн л доо. Гэтэ шээс биш. Don't judge. We don't judge. We listen and we don't judge. Би жоохон бахта гаражн дээр амар гүйдэг байсан. Би 10 дугаар оролт амьдардаг байсан. Тэгээд би нэг 10 дугаар оролтын 70 бид штэ. 70-гийн гаражн дээр би дандаа амар гүйдэг байсан. Тэгээд нэг удаа гараж руугаа авирч исэн чинь гаражн дээр нь баас байсан. Тэгээд Oh my god. Би баас байсныг нь мэдэхгүй тэнцээ ингээд өвдгөөрөө юу. Oh my god. Өвдөг баас болоод тэгээ би гэртээ орчвол буцаж гаргахгүй гэж бодоод өвдөг. Гаражн дээр баас. Хүний л баас юм шүү. We listen and we don't judge. Би мөнгөгүй бол яг хинт биш юм шиг санагддаг. Why? 4 настай байхдаа би улсын цэцэрлэгт явдаг гэсэн чинь нэг удаа нөгөө өдрийн унтлагаа хийчихэд би босч ирээд нэг цагаан трикогоо өмсөөд тэгээ би буруу оруулаа өмссөн байсан чинь манай цэцэрлэгийн багш намайг амар зодож исэн. Тэгээ би бүр амар зодуулаад илаа тэгээ. Ой, бага багт угаасаа л цэцэрлэгийн багш нар амар байсан шүү дээ. Одоо л нэг тийм хүүхдийн юм уу гэж ярьдаг байсан болоо. Гэтэ би цэцэрлэгийн багштай хайртай л да. Гэтэл амар байсан. Тий. Би яг тэрийг хэвийн үзэгдэл шиг хүлээж авдаг байсан. Өдөр болгон ээж аваасаа цэцэрлэгтээ явахгүй бай гэж гуйжсэн. Оо, бүр тийм тэгтэл нүү. 2 дугаар ангид байхад манай ангийн багш маань солигдоод манай ангийн багш маань жирэмсэн болоод тэгээд өөр багш болоод тэгээд манай уул нь манай жирэмсэн болдог багш маань надад амар дуртай сайн багш байсан. Тэгээд өөр багш болоод тэгээд тэр багш намайг амар зодддаг гэсэн намайг би амар муу сурдаг гэд намайг дандаа тэгж зоддог. Намайг бүр ангийнхны урд өстэй чирж исэн. Гэтэ тийм юмнууд үнэхээр хэвийн үзэгдэл байсан шүү дээ. Манай бага ангийн багш би ихтэй бас бага ангийн багштай хайртай шүү. Тэгээд маах болно шүү дээ ингээл. Би ихтэй арай бага зодолдог байсан зөө. Маа найзууд 97 ингээ хийхгүй юм шүү дээ. Хөгүүд. Ингээд мотор бөкс рүү. Тэгээд нэг удаа хонгороо тэг санаж гин үү те. Чиний бөксөн дээр хатгийг хагартал цохиод тэгжсэн. Гинт ингээд цохиос нь уйлцсан байхгүй. Тэгсэн чи яас хатдаг өгшээ. Гэдэг би мартцсан байсан нь намайг болж илээ. Манай ангийнхны урд гаргаж ирж байгаа үстэй чирсэн. Оо. Наач амар амар юм байна. Fuck that bitch. Тэг би нэг удаа би хичээлд амар эрт ирдэг. Тэг би нэг удаа эрт ирчээд нөгөө нэг дээшээ гардаг шат маань ингээд ийм бөөрөнхий ингээд дээшээ гардаг. Тэгээд тэрийг дагаад ингээд цэцэгнүүдэд гэсэн би тэр цэцэгнүүд бүгдийг услалцсан. Хувийн сургууль. Тэгсэн чинь манай анги охин манай багш ирж ин гарч багшийг тосч авъя гэд намайг дагуулад гарсан. Тэр угаас амар teachers pet. Тэгээд багшийг тосч аваад тэгээд багш дээшээ гарч тэр хөгшин багш байсан байхгүй жоохон. Тэгээд багш дээшээ гарч аваад миний услалсан цэцэгнүүдийн хажуугаар усаас гарсан байж таарад. Тэгээд тэрэн дээр тэр багш халтарч унаад шүрмсэн тасраад. Нэ гай инээж идэг үстэй. Тэр багш солигдчихсэн. Нөө өсдөг багш нэм үү? Judge part 2. За. Би 2019 онд TikTok дээр нөгөө transition гээд бичлэг хийдэг байсан. Ингэж мөнгө. We listen and we don't judge. Та тэрвээ санаж байвал нэг тийм TikTok дээр squad гээд байдаг байсан да. Нэг ингээд Монгол би санахгүй болж болоод. Тэгээ би нэг тэр юм руу Тэр үлээ сонгон шалгаруулалт авч юм авч ингээд би тэрэнд нь What? Мэдээж хусагдсан л та. TikTok дээр үү? Тэнд нуус амар гоё гоё ихтэд исэн. Яг одоогийн манай инфлюенсерүүд. We listen and we don't judge. Би нэг өдөр өрөөндөө исэн чи амар хөлсөө. Тэгээд бүх юм хаацсан байсан болохоор дэлгүүр гарах ямар ч боломжгүй. Тэгээд манай өрөөний охины ширээн дээр нэг чихэр байсан. Тэгээд би тэрийг идсэн. Ойлгож байна. We listen and we don't judge. Би ингээд жоохон байхдаа ангийнхантайгаа кино үзгээр миний хажууд эрэгтэй хөхөд суучвал би худлаа айсан дүр өсгдөг байсан. Гэтэ би айгаагүй л байдаг л байсан л та. Oh my God, really? We listen and we don't judge. Тэгэл одоо намайг эрэгтэй хүн юу гэж бодох надад үнэхээр хамаагүй болсон. Өмнө нь мэдгүй тэгвэл амар талчгаар байсан юм шиг. Одоо гэтээ үнэхээр we listen and we don't judge. Би ер нь хүнээрээ даалгах дургу, даалгахаараа яг ялагдсан мэдрэмж аваад идэг учраас би хэнтэй ч уулзсан бүх мөнгийг өөрөө гаргах гэж зүтгэдэг. We listen and Хаяа тэгдэг. we don't judge. Би эмэгтэй хүнтэй ерөөсөө өрсөлдмөр санагддаггүй, ер нь эрэгтэй хүний хийж байгаа мийг би хамаагүй илүү хийж чадна гэж дандаа батлах гэж харуулдаг. Тохиолдолд чаддаг л та. Яа, энэ share. За за. We listen and we don't judge. Би анх эмэгтэй хүний муулдаг хүмүүс Одоо яагаад security гэдгийг жоох ойлгохгүй л шүү. амар дургу байсан ч үнэхээр муулуулах юм хийдэг эмэгтэй хүмүүс байдаг гэдгийг олж мэдсэн. Тийм. Би бол бүр үнэхээр toxic feminist байсан. Тийм Одоо байна. арай Яг л дэвгүй хэлчих байлаа. болдог. We listen and we don't judge. Би 10 жилдээ тамирын хичээлээс дандаа зугтаадаг байсан. Бүгдээрээ л хийдэг баг. Ихэнх охтууд тэгдэг. We listen and we don't judge. Нэг цагаан сараар манай нэг эмээ манай дүүд амар гоё бэлэг өгөө. Тэгээ надад нэг набор өгсөн. Би тэрэнд нь гомдоод тэгээ гэрээс нь гараад бараг 5 км ганцаараа алхсан. Багтаа юу? Хөдөө. Багтаа юу? Хөдөө юу? Набор штэ. Йой, наборыг чинь багтаа шинэ жилээр л иддэг байсан штэ. Амар гоё байсан штэ. Бага ухт нэг юм дотроо виноттой орох уу? Тэрийг бол үнэхээр нэг жилд ганц л иддэг байсан. Амар гоё байсан. We listen and we don't judge. Би Лисагийн Rockstar гэдэг дууных нь клипийг үзээд үхтлээ уйлж исэн. Яагаад гэдгийг мэдэхгүй. Надад зүгээр эмэгтэй хүн Мэдэхгүй амар байна. амжилттай явааг харахаар гоё санагддаг. Ер нь хүн мөрөөдөлтэй хүрэхийг харах гоё санагддаг. Гэтэ би яагаад уйлснаа ойлгодгүй л дээ. We listen Okay, W. We listen and we don't judge. Би ингээ 20 дугаар ингээд байхад намайг манай ангийн нэг банд амар ингээд үддэг байсан, ингээ шоглоод. Тэгээд угаасаа ингээд эрэгтэй хөтлөгөө би яаж чаддгүй, угаасаа эрэгтэй хүн эмэгтэй өмсөгчтэй болохоор ингээ яаж чаддгүй байсан. Тэгээд Oh my God. одоо ингээд тамир орж байхад Манай ангийн охтууд яг эсрэгээр байсан шүү. Би ингээ хариугаа авмаар санагдаад, тэгээд яг тэр үед бүгдээрээ ингээд улаан шорт, цагаан буталг өмсдөг байсан. Тэгээд Улаан шорт, цагаан буталг. би гүйжчаад шорт шалгалсан чинь бандаж цаг шортлаад Улаан шорт би цэцэрлэгтэй л тэгдэг байсан юм да. What? хүүхдүүд хажуу зөндөө ойлголоо. Тэгээд ээж аваа ирээд бүх асуудал болж байсан. GG. We listen and we don't judge. За. Би дөрөвдүгээр ингээд байхдаа ингээд дэвтрээ үзүүлэх гэж чагсаа байж байсан чинь ингээд нэг манай ингээд амар бондор охин байдаг гэсэн. Тэгээд тэр охин ингээд намайг шууд түлхмэгүүтлээ ингээд чи хойно зогсчих гээд тэгсэн. Тэгэхээр ингээд би ингээд унахтаа ингээд ширээний буланд яг энийг ингээд ураад, тэгээд би ингээд амар уурлаад шууд ширээн дээр байсан random төмөр усын саваар нүүрлүүн амар хүчтэй зохиод, тэгээд би сургуулиасаа өгдөг хувь Лалида юу гэж юу? ингээд намайг шууд түлхмэгүүтлээ ингээд чи хойно зогсчих гээд тэгсэн. Тэгэхээр ингээд би ингээд унахтаа ингээд ширээний буланд яг энийг ингээд ураад, тэгээд би ингээд амар уурлаад шууд ширээн дээр байсан random төмөр усын саваар нүүрлүүн амар хүчтэй зохиод, тэгээд би сургуулиасаа өгдөг хувь сургуульд орж ирсэн. Okay. We listen and we don't judge. Ковид үеэр нэг найзынтай нэг юм би талч юм хийжсэн. Ковидын үеэр үү? Гарсан юм уу? Орж ирээ. Тэгээд би амар санаа зовоод, тэгээд би шууд хамаг юм аваад гарах гэсэн чи ээж нь ингээд яах юм миний хүү, ингээд тоолмол тэгээд юм юм хийгээд яваач гэх юм. Үгүй, анаад удаад ингээд тэгээд би явж исэн. Тэгээд би яг гарахдаа миний ингээд шээ сайн бүрдсэн. Тэгээд би шийдэг байж гэж бодоод тэгээд за гэр хүртэл гайгүй хаа. No. Явж исэн чи миний шээ сайн бүрээд, тэгээд би яг гэрийнхээ хаалгыг онгоолгол өмдөндөө шийдсэн. Хоёр хүүг. Гурван хүнээс хоёр нь энийг хэлж чинь. Listen and we don't judge. Би 8 дугаар ангид байхдаа ингээ амар уйдаад, тэгээд сургуулийнхаа нэг бандтай үерхсэн чинь нэр ингэсэн. Уйдаад бити please. Болоо тэгээд 9 нөө 10 сар үргэжсэн. We listen. Уйдаад үерх юм. Яагаад хийт юм бэ? Уйд тоглолтоо. Өөр юм тоглолтоо. Өөр юм тоглолтоо гэж. Тоглоом тоглолтоо. Don't judge. Би ингээд туслан нэг хүүхэдтэй танилцаад тэгээд тэр хүүхэд ингээд аваг амар тэр нь бол эргүүлээд байсан гэх юм уу, найраад байсан. Тэгээд би ингээд зүгээр л яг 10 хоногийн турш тэр хүүхдийг амар ашиглаад амар. Oh my god. Би энэ охид дургу болж байна. Би дахиж тэр хүүхдээ эзэж харьцаагүй. Аа тэгээд тэр хүүхд яг ингээд туслангаас ингээд буцаж ирээд яг вагоны буудал дээр байж хахад надад ингээд цамцаа өгч ирсэн. Тэгээд би тэр цамцыг шууд гэрлэг орохоос өмнө өгсөн. Яаж блоклдог вүлээ? За за. Хэш. Та хоёр анх хэдэн настай да сахтууруулах ундаа хэрэглэж үзсэн бэ? Ухаархаас өмнө хаа. За одоо энийг одоо За ярьцгаая. 21 хүрээл дөнгөж амссан. Яхаа. Яхаа. Нэрээ. Гэхдээ нөө яг өөрийнхөө хүсэл дээр бол би одоо нөө нэг тийм бүр зорж аваад тэгсэн нь бол 16 таад байхаа. We listen and we don't judge. За. Би ингээ хүнтэй ярьж байгаа. Тэгээ тэр хүн надтай ингээ дэмдэг бол би шууд сонирхол буруу блоглчдаг. Аа? Хүнтэй ярьж чаад We listen and we don't judge. Би ингээ хүнтэй ярьж байгаа. Тэгээ тэр хүн надтай ингээ дэмдэг бол би шууд надтай ингэ бол сонирхол буруу блоглчдаг. жүгсэг юм бол ойлгосонгүй. Окей. We listen and we don't judge. Би анхнаасаа хотод амьдарсан ч гэсэн Улаанбаатар их дэлгүүр, их дэлгүүрээ ялгадаггүй. Би сайн мэдэхгүй байна. Ич тийм буруу зүйл үү гэж. Listen and we don't Би ч гэсэн дархныхан мөртлөө яг үүндээ шин дархан хуучин дархнаа сая л үнэхээр ялгасан. Одоо ч барыг сайн ялгахгүй байна дөө. judge. Карантины үеэр гайгүй нэмэж аваад ярьчин бич клуб болж үзчихсэн. Хөө бүрөө чанга яриад өгмөрөх юм. Гайгүй нэмэж аваад ярьчин бич клуб Бич клуб ээ. Тэгээд миний амьдрал хамгийн том трам. We listen Би тэрийг and we мэдэхгүй юм байна. don't judge. Би нэг удаа 0-9 0 мангаад тэгээд гэрийнхандаа хэлээгүй гараад тавьсан. Тэг манай гэрийнхэн бүгдийг хэрэглэж дууссан. Хатсан л юм шиг байлаа л да. We listen and we don't За judge. за, ашиглаж л болж л байл яах вэ? Би экстэй мэлхэж байгаа. Тэгээ хэлчихсэн зүйлээ мартсан. Тэгээд дараа нь асуусан чи ерөөсөө санахгүй болохоор нь би уурлаа салж ирсэн. Тэгээ одоо тэг хийж хараагүй уулзаагүй. Oh. We listen and we don't judge. Би ямар шалтгаангүйгээр чухал биш юм дээр худлаа шидэг. Тэгээд дараа нь тэрийг сандаггүй. Йой, please. Бити. Яагаад ч юм нөө нэг хүний бүр ингээд юу үйд юм шиг лээ те. Ингээ нэг юм юу гэдэг лээ. Зуршил худлаа ярьдаг. Бүр ингээ багаас нь ингээ байгаа л явцсан те. Please бити. Real. We listen and we don't Гэтэ нөө нэг найзуудаараа тоолох зорилгоор тэгж болно л доо. Яа. Тэгвэл гоё. judge. Би ингээд нэг юм оролдохгүй болоод ерөөсөө яриантай төвлөрч чаддгүй. Тэгээ сургууль дээр байж байхдаа санамсаргүй нэг бандын цүнхийг оролцсон сууж. Тэгээ тэр бандын урдаас ихсэлж харж чаддаг. We listen and Би сонссонгүй. we listen and we don't judge. Би ингээд нэг юм оролдохгүй болоод ерөөсөө яриантай төвлөрч чаддгүй. Тэгээ сургууль дээр байж Окей. байхдаа санамсаргүй нэг бандын цүнхийг оролцсон сууж. Тэгээ тэр бандын урдаас ихсэлж харж чаддаг. Цүнхийг оролцсон сууж исэн. Тэгснээ одоо ихцэлж харж чаддаггүй. Яагаад цүнхийг оролцож болохгүй гэж цүнхийг оролцсон сууж исэн. Яг яасан? Цүнхийг оролдохоор We listen and we don't judge. Би ингээд жоохон байхдаа нэг айланд очиод бууз идсэн. Тэгтээ бууз идсэн. тэр нохооны байхдаа бууз исэн. Аа? Мэдчихэд бараг 5 цаг байсан. Нохооны махаар бууз хийгээд өгч идэг үсттэй. I'm sorry. За за би хэлхэ боллоо. Өөртөө үлдээлээ. We listen and we don't judge. Би мэхэнтэй боо. Яагаад энийг We listen and we don't judge. Би баахтай эмигэнд халуураад тэгээ надад тан гэж хэлээд эмийг үлэн шээс уулгаж байсан. Тэгээ би Угаасаа л тэгдэг юм. What? тэрийн гараа Зүгх наа чинь бол Монгол TV үзэгдэл штэ. Мэдчихэд эмийн энд хийж идэж очих гэсэн. Яа, би бол зөндөө үлийн шээс уусаа. Яа my god. Амар заваа штэ. Дахиж уухгүй гэж бодохоор амар жаргалтай байгаа. We listen and we don't judge. Би нэг удаа 5 дугаар ангийн хүүхдэд ичин чамаа хүлээнэ гэж хэлээд хаягдчихсан. Чи чи bro. Наа багах түлээн гэдэг ихчнэр байхгүй болсон. Хайцсан бэ. Ааш. За за. Oh my god, энэ бүр амар ярагддий бэлээ. What the fuck? We listen and we don't judge. Ой нэр мэрийг харал та. Fuck. Тэр нь хүмүүс намайг амар шалэг эсвэл Энэ нүрээ. Ингэж боддог нь яаж байгаа юм бол. За мэдгүй би сайн мэддгүй манай өөр бодолтыг. Яагаад хоёр хөмсгтэй харагдаад байгаа юм бол. ингээд таарсан хүн болгонтойгоо унтаж явдаг гэж боддог, хэрнэрдэг заяо. Би шалэг дээр нөгөө шарч үгүй гэж хэлж чадахгүй гэхдээ хүнтэй унтаг дээр нь үгүй гэж хэлж чадна. Угаасаа тэгдэг. Тэгээд би хүнтэй үерлээ эсвэл харьцаж бодоход битэж хаягдж байгаагүй. Би дандаа хаягдаг. Ямар бахархал Би хаягдж тай ярьдаг юм бэ? үзэж байгаагүй хүнд ч. Ээ нэг банд хайжаач тэхүү. We listen and we don't judge. Би нохойг бурхан гэж боддог. Тэгээ нохоонд амар хайртай Окей. ирнэ. Би өөрийнхөө нохоонуудыг зодож исэн. Тийм тэгээд би нэг миний таньдаг хүн нохоо өвшилж байгааг хараад би нохоогоо өвшиглмөр санагдаад төшүүлж исэн. Нийтдээ өгөх юм бол надаас дүү санагдах юм. 53. We listen and we Эсвэл don't надад ихчин болов. Би тэгээд ямар нэгэн хүнд туслахдаа хэдэж сэтгэлээсээ байж үзэж байгаагүй дандаа жүжиглдэг. Ер нь Oh my god. Зүгээр л үзэн ядаад эхэлчлээ тэхүү. би яг туслах дээр бол хэдэж сэтгэлээсээ хандж байгаагүй. Тэгээд амар сэтгэлгүй юм идэг дандаа. Яг уу амар шударгыг тий. We listen and we don't judge. Би хизээч хиндэж ер нь гэр бүлийнхандаа яг хизээч амьдралаа яг өөрийнхөө жинхэнэ амьдралыг ярьж байгаагүй. Өөрийнхөө жинхэнэ амьдралыг ярьж байгаагүй. Би хиндэж ер нь яг өөрийнхөө яг үнэн бодиттой байдлыг хэлж байгаагүй. Окей. Би хизээч Relatable. мэдрэмжээ хүнд хэлж байгаагүй. Яг үн зөвөр. Окей. We Би хэлж байгаагүй гэсэн үг биш л те. Гэтэ хаяа тийм үе байдаг. We don't judge. Гэт ямар ч нохооны бүкс хараад миний сэтгэл хөдөлдөг. За. Тий. We listen and we don't judge. Би 7 хоногт 7 удаа Google-с Art of зөв гэж хайдаг. Тэр нь болохоор ер нь Антны Oh my god. Fuck am I We watching? listen and we don't judge. Энэ ямар амар удаан юм. Энэ бүр 2 минут имжлэг болчихсон. Зэ энэ яг сүүлийнх. Би том болоод нохоотой гэрлийг хүсдэг. Эсвэл ямар нэгэн амьтны гэрлийг хүсдэг. Би Нөгөө нэг бэлгийн чиг хандлага нь л нохоол юм байна л да тий. Окей. хэзээ ч Би ерөөсөө спортлдгоо, би дэмждэгөө. хүнтэй гэрлэх Би хүн болгоны стрейт байгаасаа гэж үздэг. сонголт We listen and we don't judge. хийхгүй. Би нохоотой гэрлээд ер нь нохоотой мм мм тий тийм гэж боддог. Гэтэ би тэгж үзээгүй л дээ. Гэтэ ер нь би нохтой л гэрлэнэ гэж боддог. Oh my god. Бодол нь өөрчлөгдөх баха уу? Oh my god. Гэтэл миний үс бас oh my god байгаа юмсаа, who cares? Би саяны яг we listen and we don't judge-ийн part 2-ыг хийхгүй бол болохгүй байгаа даа. За. За, we listen and we don't Яа, өөрчлөгч чингит ягаад чи хувь хүн өөрчлөгч юм? За, би ингээд ер нь нүрээ амар их буддаг. Ер нь Харагдчих байна. буддаг. Би ингээд 9 10 настаас хойш нүрээ будаж эхэлсэн. Одоо би нүрээ будаад ер нь нэлээд хэдэн жил болж байна. Тэгээд 9 10 настайгаас яасан нэлээд хэдэн жил болж байна. Юу гэсэн 20 хүрээгүй л хүн хүүхэд 15 6 таа өх юм уу? Яг нүрээ будаж эхэлснээс хойш хүмүүсийн асуулт нь яг нэг л асуулт заяо. Яагаад нүрээ будаад байгаа юм бэ? Яагаад ингэж будаад байгаа юм бэ гэд. Би яг одоо яг энд одоо хариулах чинь. Гэтэ ийм бодолд хөөрхөн харагдаг бандер байдаг хуу. Надад бол муу харагдаж байна. Би ер нь жоохон байхдаа ер нь нилээн бүдүүн хүүхэд байсан, нилээн бондгор байсан, тэгээд улаан устай байсан. Улаан устай байсан. Okay. Ер нь л амар өөртөө итгэлгүй хүүхэд байсан. За. Тэгээд би яг одоо ингээд их харагдаж байгаа шиг би тийм амар өөртөө итгэлтэй, тийм амар тийм эготой ер нь тийм амар биш. Өөртөө итгэлтэй байх эго хоёр ямар. Яг social орчин зүгээр зүгээр тэгэл оо би сте нэрээ ийм сте нэрээ та нартай сууг би сте ийм лаг маг гэж бодлаа. Би яг үлээ өөртөө амар итгэлгүй. Гэтэ өөртөө итгэлтэй л дээ. Тэгээд ер нь жоохон бахта нэг тиймэрхүү өөртөө итгэлгүй хүүхэд байдаг байсан. Тэгээд манай аав намайг чи арай бүдүүн байна. Тур гэд. Oh my god. Би турхаар болоод. Йоо, тэгж хэлсэн гэж үү? Тэгээд яг бус охтуудыг харсан чинь бус охтууд яг манай үеийн охтууд амар хөөрхөн, тэгээд би ганцар амар царай муутай. Би яжгаад жижигхэн нүтэй, тэгээд амар Чи биш тий, хэрвээ үзчихвэл нүрээ бодохгүй байсан ч хөөрхөн хөөрхөн л охин юм шиг байна. Please. Өнхөө бодол тэгээд үзэрэй за. Мэдгүй, би амар гадаад төрхөн шүүх гээд нөө. We listen and we don't judge. Би хүний гадаад төрхөр нь шүүдэг дотроо. Гурвалтай амар сонаамартай, тэгээд ингээд ийм тэгээд амар хэцүү бас ахгүй надад. Тэгэл би за та нүрээ бутхаас нэрээ тэгээд би нүрээ будаад, тэгээ нүрээ будаж эхлэхдээ ер нь л өдөөс тийм амар энгийн мингинээр би эхэлж байгаагүй, зүгээр шууд Oh my, okay. гээл яваал. Суурин тийм юм байна шүү дээ. Okay. Өөрчлөгдөж явсаар байгаад бүр сүулдэ. За, ер нь л угаасаа нүрээ будаж амьдрах юм чи ер нь амар сайн сурч өгдөө гэд. Тэгэл нүрээ будахыг бүр амар сайн сураал. Гэтэ би хинээч нүрээ будахыг заалгаж байгаагүй. Харагдаж байна. Өөрөө туршлагаасаа ингээд миний яг жил жилийн ботлууд амар илгийн илгийн ботлууд байдаг гэсэн. Гэтэ гоё гоё. Энэ жилийнх ч гэсэн. Тэгээд ер нь өөртөө итгэлгүй, тэгээд ер нь амар их гадуур хагддаг байсан. Гэтэ би гадуур хаг дээрээ нэг тийм боддгоо угаасаа. Тэгээд одоо намайг гадуурхдаг байсан манай ангийн охтууд одоо миний араас гүгээд хүн нанда нанда гэдэг заяо. Нанда. Тэр нэг тиймэрхүү л энэ да. We listen and we don't judge. Би одоо ер нь 11 хотой заяо. What? Би 11 хотойгоо би бүгдээ нүсэлжсэн. Ер нь нохооны шүлс, хүний шүлснээс хамаагүй гомдтой. Тий. Тэгээд бас тас нэг л яам тий. We listen and we don't judge. Би нохооны шивэрний үндэрэнд амар дуртай, хэрэг ер нь ямар Нохооны шивэр гэж юу юм бэ? Oh my god. нэгэн байдлаар та өөрөө нохоотой бол эсвэл ямар нэгэн найзууд чинь нохоотой бол нохооных нь хүлээн үнэрлээд үзээрэй. Нохооны хөл бүр ингээд жинхэнэ Нохоо угаасаа гоё үнэртэй. Би нохооны хөлийг үнэрлэх юмний сэрэл хөдөлдөг. Тэгэхээр бас ингээд чихнийх нь үнэр, чихнийх нь үнэр тийм тиймэрхүү. Би саяны яг Thank God. We listen, За, энгийн Монгол охин байна. Okay. What do you do? we don't judge. Би уг нь өөрөө хостой ч гэсэн ингээд гадуур явж байгаа хосууд хоорондоо амар нялуурах юм уу, ингээд үнсэлж мүнсэлцгийг хараад ёо, ямар cringe юм бэ гэж боддог. Би тэгж боддог байсан. Тэгж бодохоо болсон. Надад бол гоё л харагддаг. Миний дотор мохордог. Нэ охин өөрөө атаархат юм болов уу? Би яагаад ихгүй байгаа юм бол Listen, гэж we мэддэм бол. don't judge. Би ингээд нэг юм хий гэж бодож ивэл надаас төрүүлээд өөр нэг хүн тэр юмыг мань хийцэн байвал миний дахиад тэр юмыг хийх ингээд сонирхол буурчдаг. Яа гэвэл ингээд дагаж хийж байгаа юм шиг санагддаг. Аха, би бас тэгдэг. Би одоо би YouTube хийдэг штэ. Тэнгүүтэл ингээл ямар нэгэн ингээл юм тоглолцсон байнгут. Үгүй, тоглож штэ. Тэнгүүт ингээл өөр монгол хүн надаас төрүүлээ тоглолцсон байх юм бол за цц. Хаяа. Гэл хайчдаг. Yeah. Болохоор we listen and we don't judge. Би ингээ өөртөө таалагдсан гоё загварын өмд аваад өмсөж үзэхээр дандаа надад уртддаг. Уф. Тийм болохоор би дандаа жоох хүүхдийн өмд авч өмсдөг. We listen and we don't judge. Зүг зүгээрээ жагаад би ингээ гинт амар уурладаг. Тэгээ яа гэвэл тэр нь би ингээд өлссөн байгаа гэсэн үг. За. We listen and we don't judge. Би ингээд TikTok live дээрээ ингээд хүмүүс invite-ыг аваад хамт live хийдэг. Тэгээд ихэнх invite явуулж байгаа хүмүүс маань ерөнхийдөө тэндээ жоохон хүүхдүүд байдаг. Тэгээ би яг Угаасаа тийм баг шиг бүхэл платформоор жоохон хүүхдүүд хамгийн их хувийг эзэлдэг. Энэ бол байгаль зүйл. мэдрэмж авдаг. Yeah, we listen. We don't judge. We listen. Хүмүүс таалагддаг үзэл А за, okay. бодлоо хэлээд алга бол. Алга бол. Охидуудыг ашигладаг залуу гэж байхгүй. Охидууд өөрсдөө тэнийг болохоор л ашигладаг. Яг л эсэргээрээ ч гэсэн адилхан. Okay. Би кофе гашуун ус гэж Ашиглан гэхээр яг яах юм бол? боддог. Охидод тоглон моглоно гэж. За, мэдгүй, би яг тэрийг яг яагаад тэгж ярьдгийг л ойлгодоггүй. Юу гэсэн үг юм одоо? Хайшин чи нэг бандтай үерхснээ саасан чи би энэгээр тоглолцсон юм аа ч гэх шиг, би ингээд тоглуулад би энэгээр тоглуулчлаа ч гэж шиг. What you mean? Яг юу яа юу яг юу болохоор тоглуулсан болох уу? Эсвэл ингээ ашиглуулчлаа ч юм. Эсвэл ингээ чамаас ингээ мөнгө аваад зугтчт юм уу? Эсвэл ингээд мөнгө авснаа ингээд мөрт мөрөөс гин салчт юм уу? Тэгэл би бол тэрийсээ ойлгодоггүй маа, яг яахаар гэдэг. Би кофе гашуун ус гэж боддог гэсэн үү? What the fuck, man. Чи ex тэй хайртай бол таны найз чинь уурлах хамаагүй. Yeah. Ананастай пицца бол хог. Хогч бас биш ээ. Гоё штэ. Гоё гоё. Гэсэн хөр харагддаг хүмүүс байдаг. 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 Эцсийн эцэст бүгд л салдаг. No. This girl, bro. Oh my God. Мөмнөөс илүү бүкс гоё. Дээрээс нь No. Fuck you now ха. Чи яг үзчихвэл бүкснийхөө зургийг хийх гэж оролддог. Охидод тэнийг бүксгүй байж бүкснийхээ зургийг хийх гэж оролддог. Охидод тэнийг харагддаг. харагддаг. Бүксний зураг хийнэ. What you mean? Аа, бүксднийхээ зургийг хийд юм уу? Гэтэ мөө мөлөө гоё. Эрэгтэй эмэгтэй найзууд гэж байдаг. Байдаг. Аав ээжийнхээ санааг зовоохгүй л байвал худлаа хэлж болно. За. We listen and we Оо, за за, шууд ингээд араас нэмүү те. За. don't judge. Тэр Mart ажилтдаг байхад цуг ажилтдаг байсан хүн маань одоо ингээд кассны ингээд хэсэг байгаа шүү дээ. Би ингээд зогсож байгаа заяа. Тэгсэн чинь одоо манай тэр ажилтныг миний араар орж ирээд амар нэр хаттай заяа. Яг миний араар орж ирээд шүүгнээс байхгүй тонгосон байхгүй юу? Тэгсэн чинь би угцсан. Тэр байна. Ай, unexpected нөө нэг яг тиймэрхүү унгаснууд амар хогийн үед гарч ирдэг те. Бол үнэрсэн л. Аа, манай хүн унгацсан юм уу те? Манай хүн болцсон гэдэг ш. Би жоохон байхдаа кино театрт кино үзэж байгаад уртлынхаа үнэлэг болчихсон, тэр хүн нь мэдэхгүй явцсан. Тэр хүн нь мэдгүй явцсан. Миний яар гэдэг кино байсан. За, Хоёр бас дахиад нэг тренд хийж нөгөө "We listen and we don't judge" гэдэг нөгөө нэг challenge байгаа шүү дээ. Тэрийг ингээ Монгол руу хөрвүүлээд тэгээд хийх чинь аа. Уурлахгүйгээр сонсно. Сонсноо. За, би хийе. Ингээд хоол хийж штэ. Тэгээ хоол хийж чад ингээ би ер нь тоглодог штэ, чи хийсэн чи би боддог. Тэгээ тоглохдоо ингээд хэрвээ нэг ингээ махцаах ингээд газар унаа штэ. Тэгээд чи махаа бас хаях нь хайшаа чи яг ногоо могоо нь хайчихлаа. Тэгээ би тэр унсан махыг чиний тоглодог. Oh my god. Би бол зүгээр л шууд амдаа хийждэг. Өө, яа хоги. Тий, ямар муухай. Уурлахгүйгээр сонсон. Би хаяа ингээд чам унтуулчаад бэлтгэж насаа тоглолт ш. За, тэрийг бол гадар. Гэтэ гадарлаа тэрийг. За. Тэр чи Гадарлаа тийм мэдрэлгүй унтдаг гэж үү? Манай хүн тийм амар төвчээртэй юм уу? 3 4 тоглолт те. W man. Аа, тийм Хонждаг гэсэн. үү? Тэгээд за. За, яах. За, сонс. Тууш. Уурлахгүйгээр сонсноо, okay. За. Аа, хоёр дахь нь болохоор ингээд хоёлын амар гоё бил хоёул чинь амтан амтан юм дуртай штэ. Тэгээд ингээд гоё юм идэж хахад жижиг угаасан надаас амар их иддэг штэ. Тэгээд ингээд би бас идмээр хасан чи амар нэг хидээд байвал би ингээд гинт амар ууралж эхэлдэг. За, юмаа гам ямар их иддээ. Юм байж байгаа нэг юм тэгээд өөрөө баг идээд байгаа болохоор адилхан идмээр байгаа болохоор адилхан мөнгө төлсөн юм чи. Тэгээд ууралж эхэлдэг. Чи тэрийг мэддэг бах те баг. Гадарлаа. За. Уурлахгүйгээр сонсно. За. Аа. Өртөө чи нэг яасан бэ? Аа, шуурзаг дээр би нэ шүнтэй гожих чи уцаар дагаад өгч гээд. За. Тэгээд би сойж чамд өгч байгаа. 0 дотор унгангуудаа буцаж уцаар зааж чамд өгсөн. Нэрээ. Юу? Ой, уурлахгүйгээр сонсон шоо болно. Дүрмээ дагаш. Чи чигнээс яриад байгаа уу? Дүрмээ дагая. За, уурлахгүйгээр сонсноо. За, дараагийнх нь юулаа? Окей ой. It's okay. It's okay. 0 ус жарж гайгүй шүү дээ. Яг ус татаагүй. Усын татаагүй бол жижиг шүү. Муудлаас болоод хийж байгаа чи. Уржигдаг гэж байна. Муудлаагүй үстэй. Муудлаагүй. Тэгээ муудлаагүй зүгээр тэгж байгаа. Гүн би Санамсаргүй тунгаацсан байлгүй дээ. Бороо. юм чи яхаа. Би мунаг цав. Салах штэ манай ирч юмс. Тэгээд хаялтай юм шүү дээ. Тэг шин сайж байгаа ш. За за. Ямар тийм юм байна. За, дараа. За, байж. Одоо хоёрыг хэлчлээ. Гурав дахь нь юу байлаа? 3 3 л. Бүр шарндагаа зөсөө. За, гурав дахь нь бол ер нь бараг л хүн болгоос мэдэх байх л та. Ингээд амар зүр хэл молдохгүйсэн байхгүй. Тэгээд амар юм хөөрхөн ох. Жинээсээ амар хөөрхөн ох зөндөө штэ. Тэгээд энэ Зөндөө. охин амар хөөрхөн байгаад гэж чамаас асуунгууд чи одоо аа, тийм ээ, ямар хөөрхөн ингэж хэлвэл би уурлна. Чамаа ингэж шалгал шалгаж Oh my god. зориуд асуудаг дандаа. Хэрвээ чи нэг юм хэлэхгүй ч юм уу, тийм байвал дотор амар баялдаг. Надаас За за, манай хүн сурсан баха. Хажуулж асуухгүй л дээ. Гэтэл зүгээр хөөрхөн байна гэж асуудаг. Тэр чи ер нь зориуд гэж асуусан юм мэддэг те. Мэднэ яах вэ? Угаасаа баг хосоолхон л тийм байдаг баха. За, миний гурав дахь болохоор За. би ч нэг гахаанд зөвлөж ясан. Мөнгнөөс Жижиг. 20 мянган авч явж Аа, байгаа. за за, 20 мянга. Чи Алга болгоцсон. Найсаа юм авах гэж. Тийм үү? Зуурлахгүй сонсон шүү. Тийс дүү. За. Мөнгө арай л дутуул байгаадсан юм аа нэг. Нэг үсэн мөнгө нь байхгүй хүртлээ. Ямар Талбай бохор үгүй юу? Чөлөөр үгүй. Ийм их олох амар хэцүү байсан. Тэгээд бодож бодож олсоо. За, энэ part 2 нь шүү. А, энэ охин We бэлстэй. listen and we don't judge. Би жоохон бахтаа гадаа гадаа амь тоглолт үзсэн. А, нөө амжихгүй шийддэг охин тий. Тэгээ би гадаа тоглож байгаад манай байрны нэг охин байдаг гэсэн. Тэр охин iPhone 5S-тэй байсан. Тэгээ би болохоор iPhone 5-тай байсан. Тэгсэн чинь тэр охин чи миний утсанд татаарах чинь үү? Би чиний хийс гоё утастай болохоор татаарах чинь үү гэдэн дандаа асуудаг гэсэн. Тэгээ би үгүй, минийх адилхан 5 шт мав шт гэл тэгээд байж байгаас чинь нэг өдөр тэр охин утас нь гадаа тоглож байгаа тэр охин утас нь алга болоод Deserved. тэр охин намайг авсан, миний утсанд татаархдаг болохоор намайг авсан. Oh my god. Бүх хүүхдүүдэд хэлээ, тэгээ хүүхдүүд намайг гадаа хулгайч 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 гэсэн. Oh my god. Амар уйлаад ээж авдаг хэлээд мөнгөний өгчсөн. Би юу? Бэл нэрс аваагүйсэн. We listen and we don't judge. Би бага ангид тогтоо бүжгэлдэг байсан. Тэгсэн ээж аав нь мөнгөний өгч байгаа юм уу? So rich, bro. What? Би тэрвээ надад тийм тохиолдсон бол бүр манай ээж аав зад хэрэлдэх байсан бохоо үзсэн. Баг сургууль дээрээ хичээлээ тарчаад ахлах сургууль дээр очиж Юу яах вэ? Бүжгийн хэвлэлд орох байсан, улсын сургууль руу дүүсэн. Тэгээд хичээлээ тарчаад ахлах сургууль руу явж хичээл тарчаад ахлах сургууль руу явж исэн чинь ингээ гаражнууд яаж угаар явж байгаад ингээ иргэсэн чинь миний урдаас нэм хүн пальтоогоо дэлгээд тэгээд дотор нүцгэн тийм ах байсан. Тийм юм Би байт хараад юм уу? орилоод гүйсэн чинь миний ардаас ингээд юмаа дэлгэсэн Oh чинь my хэрэг гүүгээд God. би эргэж хараад зайл гэдгсэн чинь зайл гэд амар өрсөлдөд тэр хүн тэгээд зайлцсан. We listen Тэр хүн зайлцсан гэж. өрөөн жаж би ерөөсөө найзындаа майзындаа би ерөөсөө амьдралдаа ерөөсөө хонж үзег манай ээж ерөөсөө шүрдүү. Тэгээд би манай найзууд дандаа би биенээ амар хондог байсан болохоор нь би 13 тахта тэрнээс болоод гэрээсээ зүгтаагаад тэгээд 4 хоног гэртээ яриаггүй одоо найзынд хонжсон. Яа, хамаагүй угаасаа хүнийг ямар нэгэн байдлаар хориход ингээл тийм л үр дагавар гарна л да. Гэтэ яг бүр амар тэр чөлөөтэй байлга гээгүй. Гэтэ ер нь ямархан ямар нэгэн байдлаар аль болох бити хориорой. Хэнийг ч байсан тий ахыгаа дүүгээ ахыгаа хорих нь чаашийн. За за, ойлгосон баг. We listen and we don't judge. Би 6 дугаар анги тогтоо нөгөө ангийнхаа нэг бандтай үрэхтүүсэн чинь тэг үрэхтүү гэж би тэр бандэд нэг үрэхчих хугацаанд нэг хараал хэлсэн, ямар хараал хэлснийг санахгүй. Тэгтээ юм чинь нэг хараал хэлсэн. Тэгээд үрэхэж байжгаад би салъя гэд хэлчихэд өглөөс нь ирсэн чинь ээжийнх нь фэйсбүүкээс чи манай хүүхэн ийм ингэж хэлсэн байна, ийм хараал чи хэлсэн байна. Би одоо сургуульд ирч очиж багш нарт чинь бүгднийг хэлнэ хэлнэ гэд баахан мессеж ирсэн. Би Тэр тэгээд банд өөрөөсөө ичдэг бах тий. тэр хүүхдээ бичээд надад ээж чинь ийм мессеж ирсэн байна гэдгсэн чинь тэр хүүхэд би надад чинь болиулаад өгч яар надад буцаад нийлгээ Oh тэгээд my. Яагаад дунд анги хүүхдүүд дээр тийш ажилт яваалаа. Тэгээ одоо энэ надаас миний үеийн л охин шиг харагдаж л да. Би ч дунд анги дээр нь л нэг тиймэрхүү рамаас драмаас их үү те тиймэрхүү л нэг банд байсан дөө. Гэтэ арайш за мэдгүй. тэгээ би нийлжсэн. Гэтэ би ерөөсөө үерхэж байгаагүй. Тэгээ сүүлд Дунд ангита. мэдсэн чинь зүгээр л өөрөө ээжгээ фэйсбүүкээр ороод бичсэн байсан. Oh my big brain. We listen and we don't judge. Би ер нь бол найз залуу найз залуутай болсон масан гэж би хамгийн сүүлд баг 14 тахтай ээж авдаа хэлсэн. Тэгээд би 14 тахтай. ерөөсөө угаас нэг хүнтэй үерхэг болохоор ээж авдаа ерөөсөө хэлээгүй. Тэгээд байж байгаа би сая найз залуутайгаа үерхээ тэгээд би энэ жил төгсөх анги болохоор хүнтэй үерхэж байгаа гэвэл ээж аав маань ер нь дургуутах гэж бодоод хэлэхгүй А тийм л энэ л та. Нэг дүүл охин байна. Тэгээд байж би 10 сард ерхэд 4 сар болсныхоо дараа ялж баригдаа. Тэгээ би баригдсан чинь намайг гадуур хичээл хийхгүй найз залуутайгаа уулзаад яваад байна гэж бодоод бас жоохон дургуутсаад байсан болохоор би манай найз руу цэргийн үйлчлэгт орох гээд явсан өдөр нь би бүр амар уйлаад манай найз руу цэрэгт явчлаа гэд амар уйлаад тэгээд итгүүлсэн байсан чинь би сарын дараа яваагүй нь баригдсан. Чиж. We listen and we don't judge. Би амьдралынхаа туршид ганцхан удаа туслан явжсэн. Тэгээд тэр нь би 20 онд Би ч гэсэн. ICC бүр уйлжүүлж байгаа явж исэн. Тэгээд явсан чинь нэг Йоо, надад амар муухай тохиолдсон. Миний анхны төслөн дээр юу ч сэн нэгт сүнстэй байсан заяо. Хоёрт би дөнгөж амар ирээл амар ядарсан гэртээ орж исэн чи ээж өгсөн гэж одоо баян үлгий явна гэж. Долоо хоног жингоо тэгж ирээл гэртээ ганц чоноогүй тэг явсан та. Тэр бол амар хэцүүсэн. Тэг ялангуяа би ямааргүй байсан бохгүй юу? Хамгийн чухал нь. Яа, манай найз үзээд ууралчих үү. Тэгээ би нэг бандыг ингээ крашлаа. Тэгээд би крашлаа. Аа, still хамт байгаа юм байна. Би нэг Good job. Тэгсэн 7 хоног явсан баха. Тэгээд би нэг крашлал нэг 2 хоног жол тэгэл би амар зориг гаргаал. Үерхэж явахдаа крашлсан юм. Тэгэл би Instagram өгч гэсэн чинь би чамайг дагцсан шүү дээ. Тэгэхээр би баярлалаа тэгэл би буцааж дагаал тэгэл чатлал тэгэл би гэсэн чинь чатлал тэгэл байж байгаа л яг явах өдрөө намайг тэрч мэврэл тэгэл би тэгээд чи гэртээ ирснийхээ дараа нь Цуслан дээр нуцыг өгсөн юм уу? What? би сар бичсэн. Тэгээд сар ингээд бичээлсэн дандаа бичдэг гэсэн. Тэгэл би хөвзөө ирэх юм бол надаас We listen, we don't judge. Би чатны үерхэл бүтдгүү гэж боддог. Ямар нэгэн байдлаар эхлээд амьдаар хит хоног уулзаад тэгээ бичсэн нь дээр гэж боддог. We listen, we don't judge. Нэг ах байсан байхгүй юу? Хоёр ах байсан билүү? Тэгээ би хизээ ирэх юм бол доо молдоо гэд бодоод бичсэн чинь нэг өдөр гинт би амар замбал шт гэхээр нь би Айн замбал гэж үгс үг ингээд block луулчихсан. We listen and we don't judge. Би амар хамраа ухдаг. Би бас. Би бас. We listen and we don't judge. Би орныхоо хажууд нусны, тэгээд сормуусны хантай. What? We listen and we don't judge. Би хумсаа амар мэрдэг. Тэгээд тийм болохоор хумсаа дандаа будуулдаг. Тэгээд хумсаа будуулахгүй болохоор би ингээд мах зах руу нортол нь хумсаа мэрчдэг. Oof, okay. We listen and we don't judge. Манай баа ингээд манай ангийнхны утас муц муц тийм ухаалаг цаг маг дандаа бүгдээр алга болдог гэсэн. Тэгээд амар хулгайчтай манай анги тийм. Йоо, анги болгох нэг хулгайч байдаг тий. Тэгээд Шир тий. Тэгдсэн чинь Ой, би бүр заяо. Ой. Андахгүй. Яг миний хажууд суудаг гэсэн ингээд охтууд байгаа зү. Бүр яагаад ч юм нэг тийм тийм байс төө. Миний ингээд бал харандаа ахгүй юу? Бүр ингээд би өөрөө мэдэн штэ. Хаанаас нь ч харсан өөрийнхөө бал харандааг таних хгүй юу? Тэ алга болцсон. Тэ мэдээж маргааш нь миний ширээн дээр байж аа. Тэгсэн чи тэр нь минийх биш болцсон за. Өөрийгөө мэдж л байгаа хөөе. Би мэдж байгаа шүү. Минийх байсан шүү. Манай ангид нэг хоёр band байдгүйсэн, аим муу сурдаг хоёр band байдгүйсэн. Тэгээд тэгсэн чинь тэр хоёр хоёлаа надаа сайн гээд тэг надаа мөнгө өгөөддгүйсэн хоёлаа. Тэгээд What? би мөнгөний аваад найзууд гоймондуулад идэггүйсэн чинь нөгөө манай ангиас алуугаалаад идэг нөгөө утас ухаалаг цаг маг бүгднгэн тэр хоёр ламбаалан Oh тавиад my мөнгөний god. надаа өгөөддгүйсэн гэж таарсан. Би тэгээ мэдээгүй шүү тэр бэртэм хаа. За, баяртай. We listen and we don't judge. За. Би 10 билүү 11-р сарын үед хүний махны талаар судалгаа хийгээд, тэгээд тэр судалгаанаас болоод 10 Дүгнэлтэнд хүрлээ заяа. Ер нь нэг амар eyeliner те contour лөө тавьсан охтууд жоохон гаж үйдэг юм байна. 4 хоног мах идээгүй. We listen and we don't judge. Нэг жил 3 сар үерхсэн ex маань намайг үерхэн хугацаанд нэг ч удаа болцоонд авч явж байгаагүй. Тэгээ би үерхээ л гэсэн. We listen and we don't judge. Би өөрөө унгаа хотынх юм байж ерөөсөө газар мэддэггүй. Би Сүхбаатарын талбай дээр төөрж исэн. Тэгэнгүүтээ 13 бүхэн өргөө Сүхбаатарын талбай дээр төөрнө гэж байд юм уу? Би ч төөрөхгүй дээ. Сүхбаатарын талбай дээр үү? Тийм том задгай газар уу? No way. бодлого яг нэг юм байдаг гэдгийг мэддэг байсан. We listen and we don't judge. Манай ангийн багш хүүгээ над шиг охинтой суулгахгүй байх юмсан гэж хэлж байсан. Oh my god, хэлжийсэн. We listen, we don't judge. Би хүсвэл Яа. хэнтэй ч үерхэн Оо яа. Ийм ийм хүмүүс амар шүү дээ. Би хүсвэл хэнтэй ч үерхтэй. хэнтэй ч харцсан гэж хэлдэг хэрнээ яг сайн болсон банд нартай дандаа хаягддаг. Жиж. Эсвэл ашиглуулад хаягддаг. Oh my god. Listen and we don't judge. Би нэг удаа Please, ашиглуулад хаягдахыг тайлбарлаач. нэг band тай болцоонд яваад, тэгээд надад попкорныхоо хогийг хаюулчаар нь би чим болохоор зандан байгаа шүү дээ хэлээд хаяа. Яагаад хогоо хаялж болохгүй гэж өөрөө завгүй л байсан юм байлгүй дээ. Зүгээр хаял та. Хаяал дуугуул хаяал өгч ч тийм. What? Чи хогийн савтай ойрхолж байсан юм уу те? And we don't judge. Би өнгөрсөн жил нэг аим шиг кино үзээд, тэгээд тэр маань яг хүснээр маань төгсөөгүй болохоор би яг яаж төгссөн юм бол дараагийн анги нь ямар байх вэ гэж 6 сар бодож исэн. 6 сар яг тэр киноноос олж crash out хийжсэн. We listen and we don't judge. Би өмнө нь хоёр удаа моделийн санал авч ирсэн. Тэгээд тэр хоёр моделийн санал маань хоёулаа намайг хэтэрхий туранхай байна гэд reject хийжсэн. We listen and we don't judge. Аа, за, bye. Okay. We listen and we don't judge. За. Би хүний жирэмсэн болж байгаа бичлэгийг үзэхээр амар жирэмсэн болмоор санагдав. Аа, ёо ёо. Энэ ашиг өөрөө comment бичсэн байна. Жирэмсэн хүний бичлэг шүү. Pregnancy reveal бичлэг гинэ. Гайхал шүү дээ. Тиймэрхүү бичлэгнүүд амар гоё, надад бас амар гоё санагдаг. Гэтэ би бас би бол жирэмсэн болмоор санагддаг л дээ. Шүү. We listen and we don't judge. Миний ойр дотны хүмүүс надтай ижилхэн хувцас намайг авсны дараа авсан байвал би Яалтчгүй тэр хүмүүсийг намайг дуурайдаг гэж боддог. Oh my god. Надад хэрвээ надтай адилхан хувцас байх юм бол гоё штэ. Хоёул гоё адилхан хувцастай гоё юм шүү. Намайг 10 жил 9 дугаар ангид байхад манай ангийн багш биднийг ингээд шалгалтандаа хэрвээ муу авах юм бол эхнээс нь ахуулаад ир юм хамаагүй жагсаж зогсож байгаад нүүрлүү налгаддаг байсан. Тэгээд би тухайн үедээ амар бид нарыг зодоод байна гэж бодлогүйгээр зүгээр л яагаад ч юм бэ. За за зовлонгийн түргэн дээр гээд хамгийн урд нь гарч Тийм, тэрэн дээр алгадуулдаг байсан. Тийм. Би хамгийн урттаа 7 сар л хүнтэй өргөж үзсэн. Яа за. Цэх зүгээр л юм шүү. And we don't judge. Манай гэрийнхэн миний нууцаар ашигладаг Instagram-ыг олоод тэгээд надад чи энэ мөн үү гэж харуулсан чинь би улаан цай бандсандаа на чин би биш, бараг миний зургийг хулгайгаар ашигласан байна гэж хэлээ, гэрийнхнийгаа бүгднийг блок хийжсэн. Энэ их юм шиг бай тээ. Гэрээхтээс хол амьдардаг. Би 100 Монголд байхдаа тоглолт үзэхдээ насан туршнээ ягаад ч юм бэ мартаад тэгээд амар хөвшин царайтай найзыгаа явуулж коктейл авахуулаад тэгээд аваад 21 нэмэх юм байна. Яха дараа өө би чи нэрээ насан турсан штэ гэж санаж исэн. We listen and we don't judge. Би Солонгостойгоо Монгол охтод залуучуудад дургу. Ягаад ч юм бэ? За би мэдэхгүй болохоор сайн мэдэхгүй байна. Би найз залуугийн оронд нохон дээр гэж боддог ч гэсэндээ одоо хүртэл найз залуу талахыг хүссээр л байгаа. Гүлдээ. Бас гүлдээ. Тэгж бодож л бай заяа. Нөөв шүү. Чамд эсрэг хүссэн чинь хэрэгтэй. Ааш. Санал чахраш. За. Би 2017 онд 116-ад бүжгэлдэг байхдаа. Вау. За. Төг ах шиг болно гэж боддог байсан. We listen and we don't judge. Би надтай дагалцдаг, намайг надтай танил хэрнээ миний зурган дээр юу ч дардггүй, миний сторин дээр юу ч дардггүй хүмүүсийг зүгээр яг надад дургүй зүгээр намайг тагнах гэж надтай дагалцдаг гэж боддог. Блок л доо. What the fuck? Тэгж бодоод байгаа юм бол Өөр зүгээр л нэг юм жоохон ч гэсэн юм ингээд тавгуудуулаад байвал зүгээр л арччих заяа. Бүр ингээд ямар нэг юм бүх боломжоор ингээд жишээлбэл саяных дээр шууд блоклцдаг ч байд юм уу тий. Зүгээр тэг дахиж харах юм бол чи зүгээр л стресстэй л нэмэр. Listen and we don't judge. Би хаяада нойр өрөхгүй байвал S аудио үзэж унтдаг. За. Listen and we don't judge. Би S аудио үзэг амар удацсан биш нэрээ. Сонсоогүй. Би багасаа урлаг тайртай, урлагийн бүх зүйлүүдэд хайртай хэрнээ мэргэжил сонголтон дээрээ за за урлагаар явах юм бол надад ажил олдохгүй байх үдэ гэж яагаад тэгээд би бизнесийн удирдлагаар сурч байгаа. We listen and we don't judge. Би honey sweetie хөөрхнөө хөөрхөн шүү энэ гэд жоохон нал нал гэдэг охтуудыг бүгдээрээ нэгнийхээ араар муулдаг гэж бод. Би бас тэгж боддог. We listen and we don't judge. Би охтууд амар барьцгүй шүү дээ. Охтууд амар барьцгүй заяа. Тэ мартсан гэж хэлдэг ч дандаа X-ийнхээ зургийг харж одоо хүртэл уйлдаг. Уф. We listen and 7 сарын X үү? Окей. We listen, we don't judge. Би таалагддаг залууынхаа X-тэй адилхан болох гэж хичээдэг байсан. We listen, we don't judge. Би нэг кофе шопоос кофе авч явахдаа дугаарын нандуурсныг нь мэдсэн ч гэсэн тэр кофе тэр чигээр нь аваад явсан. Oh my god. За. We listen, we don't judge. Би жоохон бахта урт ханцаатай цам сонсоод дэлгүүр ороод карманд нь ингээд жижигхэн тэр үед байдаг бас нэг орс юу гэсэн шүү дээ. Сирок. Тэрийг ингээд карманд ээчээд авч гарч ирсэн. We listen and we don't judge. Би хулгай идэг байсан. Хажуугийн дэлгүүрээсээ. Тэгээд. Гэтэ тэр нэг амар бүр амар те бүр ингээд юу лээ задгаа тэр мөнгнүүдийг авч гарах биш. Яг л жижиг сникерс ч юм уу тийм юм авч гардаг гэсэн. Yes. Тэр үед камергүй байсан, өөр үзэнтэй байсан. Одоо би хажуугийн дэлгүүртэй хайртай. Ямар нэгэн байдлаар үзэх юм бол тэ одоогийн эзнийхээ одоогийн дэлгүүрээс ямар ч хулгай хийгээгүй шүү. Тэр чи бүр бага бага ингэдэл байсан. Тэ. We don't judge. Би нэг хүндээ болцож жагаад тэр хүнтэйг уулзах жагаад тэр хүндээ яг ингээд нүүр тулж зогсонгуудаа ицсэн талаа зогсоод. Яана би бас одоо хизээ нэгэн цагт тэ хүнтэй харьцгалах тэнгүүтлээ Уул яа амар хаа. Би яг тийм дээр амар муу. 0 орлоо гингүүтээ тэр чигээр явсан. Oh my god. We listen, we don't judge. Йоо, надаас ирээд их юм бол би бүр ойлгох хаш. Надаа 10 жил ангийн хүүгүүд биш багш нар маань таалагддаг байсан. We listen, we don't judge. Би дургуун А? хүндээ дургуун хүн чи надад таалагдахгүй, би чам дургуйгүй шүү хэлчихдэг. Би арай ч шууд хэлчихдэг л дээ. Гэтэ ер нь илэрхийлдэг ээ. Ерөөсөө худлаа жүжиглэх юм дургу. Окей. We listen Оо, нөгөө and we хүн. don't judge part 2. Би 3 сар тутам гаднах төрхөө дандаа өөрчилдөг. Өмнөхөөс арай өөр болсон мэт нэрээ. We listen Шил зүтсэн байх үгүй юу? and we don't judge. Би дахин ахуулснаас хойш үсээ ерөөсөө нэг ч удаа тайрч байгаагүй. Тэгээд нэг удаа үсчин лүү ороод үсээ яг яаж Пүүх, тэгвэл нэлийн урт үстэй юм уу? маргааг хэлж чадаагүйгээсээ болоод үснээсээ 40 см тайруулчихсан. Аа, за, тариулсан юм байна. We listen and 40 см. we don't judge. Надад Стил амар урт үстэй юм шүү. нэг дуу таалагдах юм бол би тэр дуундаа зориулаад бүхэл бүтэн 8 цагийн ийм playlist гаргачингуудаа тэрийгээ уудтлаа сонсдог. Тэгээ Эхний хэдэн хоног тэгдэг. удчвал дахиад өөр дуунд татагдаад, тэгээд тэр дундаа дахиад playlist гаргаад тэгээ явдаг. We listen and we don't judge. Би амар хоол голдог. Би амар хоол голдог байсан багада. Тэгээд хоол голломтгой байж иж Одоо би бүгдийг идэнэ. Байвал идэнэ. Юу ч хамаагүй идэнэ. Гэтэ яг нөгөө нэг тэр өмнө хэлсэн муухай хоол гэснийг идэхгүй баха. давхар ингээд жоохон идэл чадчихдаг. Тэнгүүтээ би бас ногоо иддэггүй. We listen Тийм and we үсэндээ don't байгаа. judge. Би 9 дугаар ангитай ангийнхаа багштай хэрэлдэж ирсэн. Надад багштайгаа хэрэлжсэн дурсан ч орж ирэхгүй байна. We listen and we don't judge. Би өглөөнийхөө кофег уугаагүй л ах юм бол хинтээ ч бүр юу ч дуурахыг хүсдэггүй. We listen За. and we don't judge. Би бол яг үүндээ үнэхээр нэг тийм cool мүл баги бол биш. Би зүгээр яг ингээд a fucking nerd who happens to have a glow up. We listen and we don't judge. Би 2 жилийн өмнө Яармагт амьдардаг байсан. Тэгээд зуны 3 сар Яармагаас ингээд хотын төв рүү явах бүр амар ядраатай санагдаад байсан. Тийм хол илүү. Болохоор би зүгээр зуны 3 сар гэрээсээ гараагүй. We listen and Тэгээ яармагт байгаа нь яармагтаа байж болохгүй юм уу? Заавал тийш хотын төвд нь бас өөр юм байд юм болов уу? За сайн we мэдэхгүй. don't judge. Хүмүүс намайг яг үүндээ амар mean, их зантай гэж боддог ч гэсэн би зүгээр яг ингээд socially awkward болохоор хүмүүстэй ерөөсөө яг ингээд танилцаж чаддгүй, тэг ялангуяа охин хүүхэд байх юм бол бүр чаддгүй, би бүр хичээд байдаг байхгүй юу? За. We listen and we don't judge. Аа, за, бай. Oh my god, надад хідэн бичлэг байгаа юм бэ? 20 идлээсэн да. Өөрийнхөө тэнэг бодлыг хэлээдгүй. Аа, за. Бид хоёр гүхгүй. Нэг Яг үндэ 10 жилдээ сайн сурлаа гэдээ ирээдүйд сайн явна гэсэн үг биш. Яа, би яа тийг паузлж. Гэтэ юу л да. Оо, 10 жилдээ сайн байсан хүүхэд ч гэсэн сайн явж болно шүү дээ. Яг хүн хүнээсээ л хамаарах. Өдөрт 2 3 баг бол зүгээр гэж бодож байна. Дүрмийг зөрчгөж дүрм байлгадаг. Skinny хувцас бол хамгийн новшин ид. Хөөхөн байлаа гэд хөөрцөн байж болохгүй. Brown life matters. Нүрэ будлаа гэд будмал болчихгүй. 2010 оны хүүхдүүд амар тэнэг хүүхдүүд. 18 өрөөгүй хүнтэй унтах юм бол энэ бол illegal. Болцсныхаа талаар хинтж битгий. We listen and we don't judge. За. За, би ингээд дөрөвдүгээр ангида биеийн тамир ингээд ороод дуусны дараа миний гиз амар өвдөөд би өөр яг бах гацсан байхгүй. Тэгээ би ингээд ангийнхаа охноос ингээд нойлын цус асуусан чи өөдөөс нэг юм уу хоёр юм уу гэж тоогоо хэлэх гэ тэгээд тахна би ингээд 16 хурдлаарэ гэж нэг 16. Гэл хоёр гэл тастаад. Тэгээ би үгүй чадахгүй юмтандаа. Нэрээрээ даа. Тэгээ би бүхэл өдөр жинхэнэ баасан. Гэртээ өөрөө харж байгаа юм чи бодвол. Нэрээрээ даа. Нэрээ би тамир зовлоо. We listen and we don't judge. Ингээд багтаа ихшлэмтээр ингээ хамт унтдаг байхад би ингээд шүн унтаж чаддаггүй, амар айгаа, тэгээ daarаад итгэсэн байхгүй юу. Тэгээд амар даардаг, тэнгүүд тэгшгэлээ хажууд амар халууцаад унтаад идэгсэн. Амар даардаг гэсэн болохоор би дандаа чиний нуруунд дотор чинь хүлээд унтдаг гэсэн. Эсвэл гэдсэн дотор чинь. Тэгэл. We listen and we don't judge. Бис ингээ багтаа анаатай хамт ингээ унтдаг байсан байхгүй. Тэгээд манай нэ амар ингээ хотлоо унтдаг байсан заяа, ингээд анаа сэрүүн байна уу гэхэд ингээ нүдэн ингээ чичрээд унтдаг байсан заяа. Тэгээд ингээ нэг Би анаа санчлаа. Гэтэ би бас анаатайгаа унтдаг байсан байхгүй. Тэгээд анагийн нүд нь ингээ заа хаагддаг байсан шүү дээ. Амар эвгүй унтсан ч гэсэн нүд нь хаагдахгүй байдаг байсан шүү дээ. Өдөр ингээд унтж яхад нь унтж гинүү гэдэг юм, нүдэн чичрээд тахаар миний ингээд худлаа унтаад байгаа юм бах гэж бодод бандаж чинь тэл. Та би унтаад тахаар унтаад байна гэсэн. Буцаад өмсгөөд яваад. Юу яриад байгаа юм бэ? We listen and we don't judge. Би амар олон хүмүүс сандаг, тэгээд гарыг орё, уулзъя, ингээд хий гэд амар хүсдэгч, бүр ингээ амар ярьдаг эсвэл хүсдэг. Гэхдээ би гэрээс ахрах дургүй байдаг. We listen and we don't judge. Ингээд 100 би ингээд ер нь бол ганцаар гардаг байсан шүү дээ. Ер нь бол бас ингээд заримдаа ганцаар гардаг байсан байхгүй юу. Тэгээд ингээд уйдахтаа ингээд талбайн тэр аваар явдаг байсан байхгүй юу. Тэгээд надаас ингээд нэлээ олон удаа ер нь бол хүмүүс ажиг минь асуужсан байхгүй юу. Тэг таланд нь би дандаа таних өгдөг гэсэн. Яа, үгүй. Би амар айдаг байсан. We listen. Би IG culture мэдэхгүй. Би багтаа ингээд Ramen ингээд бүр жинхэнэ гэдэгт амар итгэдэг байсан хгүй, бүр үнэн зүрх сэтгэлээр итгэдэг. Ramen худлаа юу гэсэн үг юм? Жинхэнэ зүстэй. Тэгээд амар жинхэнэ гэдэгт итгэдэг байсан болохоор дүүнэрийн надтай хамт ингээд Драмна чи гараад ирээч. Аа, Драмон гэдэг юм уу? Дороемон уу? Рамен гэж сонссон шүү дээ. Залбируулдаг байсан. Энэ амар том нууц. Гэтэ тэгээд би өөрийг тэнэг мал гэж боддог байсан. We listen. We listen and we don't judge. Би ингээд 7 дугаар гэдэг миний толгой дандаа өвдөд идэг гэсэн баггүй юу. Тэгээ би ингээд дандаа хойдлынхаа энийг юмсан ингээд татангуу зүгээр болчдөг гэсэн байхгүй юу. Тэгээд нэг өдөр ингээд толгой амар өвдөд тах нь уураад нэлээ их саваад угсаа. Oh no. Тэгээд энийг хийж мэдээгүй, ээж анзаарсан заяа. Ээж дээр би ингээд өсөө шүлжүүлэгдсэн байхгүй юу. Тэгсэн чи ээж энэ чи яатсан гэх амар татаа, тэгээд ингээд ээж энд богиноолцоор нуссан юм а гэж бодлоо. Oh no. Яр аяр идэв. We listen and we don't judge. Ингээд би багтаа ингээ ихшилэндээ ингээ тоглоод дуусчихаар ингээд угаасаа өрөөгөө цэвэрлэх ёстой л шүү дээ. Ингээд өрөө ингээ тоглоомор дүүрсэн. Тэгээд тэнгуут ингээ би ингээ өрөөгөө цэвэрлэхээс амар залхуураад, амар залхуу үрээд идэг гэсэн аахгүй. Тэгээд тэнгуут ингээд ихсэлэнтэй ингээ тоглож байхдаа за чи ингээд гэр цэвэрлдэг юм робот шүү. Тэгээд ингээ би ингээ эзнэн ингээ би Oh my god. Гэртээ ирсэн чинь гэр ингээ муухай болсон маа. Тэгээд робот нь амар хурдан цэвэрлдэг заа гэд. Тэгэд ингээд ихсэлэнгээр өрөөгөө цэвэрлүүлчихдэг байсан. Ихсэн мэддэг байсан. We listen and we don't judge. Тэг баг байхад дандаа slime идэг гэсэн шүү дээ, тий. Тэгэд ингээд slime ч юм уу Slime амар гоё байсан. байсан байхгүй юу? Тий. Тэгэд ингээд та дандаа сорхны цаг гэдэг байсан. Би ч гэсэн ингээд сорхны дунд өгдөг гэсэн. Яг үнэлэх юм би slime гэж аваад анги дотроо зардаг байсан. We listen and we don't judge. Би ингээ надад баг байхад ингээ байсан бүх чихмэлүүдээ амьд гэдэгт нь амар итгэдэг байсан байхгүй юу? За, Toy Story яриа. Амар итгэдэг байсан болохоор ингээ би чихмэл тулаанууд ингээ орон дээр ингээ тавьжаад, дандаа ингээ лууван арилгаад, ингээ жижигхэн юм лууван болгоод, тэг ус мус ингээ айглаа тавиад, тэгэд ингээ намайг харахаар итгэхгүй юм чинь гэж бодоод би ингээ цаашаараа унтж байгаа юм шиг болоод, тэгээд ингээ яг амьлахаар нь барьж авна гэж бодоод, тэгээд дандаа хоолдог байсан. We listen and we don't Хоолдгүй ч гэсэн яг би тэгж боддог байсан. Ингээд таны ингээд амар дандаа гур үрдэг гэсэн эрэгтэй хүнд үсттэй. Хуучаа ингээд Бодис сургуульд. Тэгээд тэр ахт ч гэсэн би бүр амар дургуйд гэсэн баггүй юу. Тэгээд нөгөө нэг тэр сургууль чинь бас нөгөө нэг дугуулan гэж явуулдаг гэсэн шүү дээ тий. Тэгээд би ингээд шатрынхаа дугууланд нь явдаг гэсэн байхгүй юу. Тэр ахт ч гэсэн шатрынхаа дугууланд нь явдаг гэсэн. Тэгээд нэг өдөр ингээд тэр ингээд дандаа таны зодод модод өдөд гэсэн болохоор миний нэг уур үрээд би нэг ингээд тэг нэг W sister. гэж бодоод тэг нэг давхарт нөгөө нэг өрөө өгдөг гэсэн шүү дээ. Тэнд нь ингээд шатар матрын дууланд тэгээд тэр шатрынхаа дуулангийн цонх нь ингээд амар том шүү дээ тий. Тэгээд цонх нь онгойлгохоо тэгээд би ингээд тэр ингээд тэр ахлаа орж чад аха та эндээс ингээд төсөж чадахгүй матахгүй гэдсэн чи чадна шүү дээ гэдэг нь худлаар би ерөөсөө итгэхгүй энэ төр гэлтгсэн чи чадна харуулж игээд тэгээд нөгөө ах чи ингээд үсрэж чад нь би түлхэд гарыг нь хугалж ирсэн. Тэгээ би бүр ингээд чи шорон дорох хаа. Амар кайф авчихсан заяа юм. Тэгшлээ шорон дорох хаа. We listen and we don't judge. За. Нэг бүр багт өвөл хэдүүл ер нь л дандаа суралт очиод ингээл хоноод дүүсэн да. Аа за. Тэгэхэд ингээд нэг өдөр ингээд миний бие барихаар болдог байхгүй юу? За. Би ингээд би биеэ бариулахдаа шав шалтан бариулдаг гэсэн байхгүй. Уусаа яам Өө би ойлгосонгүй. Сургуульдаа сүүлээ үлдсэн чинь яа бие бариулах юм чи. Бүр багт өвөл хэдүүл ер нь л дандаа суралт очиод ингээл хоноод дүүсэн. Өвөл сувлалт хоноод очдөг байсан. байсан. Тэгэхэд ингээд нэг өдөр ингээд миний бие барихаар болдог байхгүй юу? За. Би ингээд би биеэ бариулахдаа шав шалтан бариулдаг гэсэн байхгүй. Уусаа ямар жоохон хөвгт шүү дээ. Тэгээд би ингээд шав шалтан чаагүй нүрээ ингээд оруулсан. Аа тий. Тос нь унцхаан би ингээд нөгөө ахгүй бахтаа гэж бодоод тэгээ хаглаа байлаа тэр чинь. Тэгээ би ингээд хах гээд өөрнийх нь толгоонд ингээд гарыг толгоо ингээд оруулсан чинь гацаацсан. Шав шал. Тэгээд тэр орыг бүр ингэж асгачаад намайг шалтнаар ингээд толгоо би боч. We listen and we don't judge. Нэг хэдүүлээ сайхан ихтэд явсан шүү дээ тий. Тэгээ Universal орсон шүү дээ. Аа чиш би бүр. Ямар тоглоомд нэлээ санддаг. Ямар сайн амар ойрчлоод тогтсон шүү дээ тий. Тэг би ингээд уруулаа өнгөлөхгүй л уруулаа өнгө өнгөлдөг байхгүй юу. Тэгэл ингээд та цаашил гэдэгт нь ингээд цаашилж байгаа санаандгүй ингээд хажууд яг урд байсан нэг цагаан потологтойс байхгүй юу. Нүг ингээд нүуний бодгоо чи ингээд харчаа хийцэн заяа. Тэр нэг ингээ амар ясан болоо танилаарсан чи та өөрч шаарч байгаа. За энэ уус ингээ яваад анзаарахгүй байх гэж бодсон байхгүй юу. Найз охинтойсэн заяа. Тэгээ найз охин тэр амар хэрэлдээдсэн. Oh no. Тэгээ би бүр амар айгаа тэгэл за. We listen and we don't. Oh my god. We listen and we don't judge. Би ингээ юбка юбка гэдэг үгний монгол орчуулгыг би замбал гэж боддог байсан. Тэгсэн яг үнэндээ банзал гэдэг үг байсан. Тэгээ би одоо банзал замбал хоёроо ялгах чаддаг. Хаяа тал. Хаяа тал. За. We listen and we don't judge. Би ингээд Roblox-ыг бүр ямар илээ балаа тоглоом бэ? Хин ийм мангар тоглоом тоглодог байна гэж байнга боддог байсан. Тэгтээ би одоо зөндөө хүмүүс тэгж боддог. Өөрөө Roblox. Гэтэ яг үнэндээ гүйлтэй. Just try it bro. Өөрөө тоглоод үзэлтэй. Тоглохоор хэдэн цаг ч хамаагүй тоглодог. Зарим тоглоомд бол үнэхээр лаг. Listen and we don't judge. Би ингээд муур муур таахгүй тэгээ би муурыгаа хаяада муурны биед орсон хүн байх үү гэж бодож байгаа айдаг. What? Би хажууд нь хувцас солихоос босч байгаа айдаг. What? We listen and we don't judge. Би ингээд жоохон бахта дүүтэйгээ амар их алддаг гэсэн бохгүй. Тэгээ ягаад ч юм нэг өдөр миний уурыг бүр амар хүрхэд тэгээд би ямар ч байсан та нуруу руу зодож тоглоод биш тоглоод ингээд зодоод тэгээд тэгсэн чинь манай дүү ханиадтай ээж тараад маргааш нь аавтай эмнэлэг орсон чинь нуруугаар нь дүүрэн нуруугаар нь дүүрэн гарны мөр гарцсан байсан. Маргааш нь хүртэл байж идэг бүр идэг үсттэй. Йоо, жоохон зөөлхөн л дөө. Тэгээд энэ чинь манай аавыг та хүүхдээ хүчирхийлдэг гэж тэгээд миний зодсон баригдсан. We listen and we don't judge. Би ингээд нэг удаа ээж аав хоёрт ингээд загнуулаа зогсож байхдаа амар аяархан аман дотроо бодох төдийд хинт сонсогдохооргүй шаад ингээ хэлчлээ гэж бодсон чи яг үнэндээ амар чанга хэлсэн. Тэгээд ээж аав хоёулаа сонссон. Тэгээд намайг тавиад зогсож байгаад бүр амар загнажсэн. We listen and we don't judge. За. Би ингээд Бараг 10 нас хүртлээ орондоо бүр амар шээдэг хөхтэйсэн бохгүй юу. Тэгээд би тэрнээсээ амар санаа зовдогцсон. Бүр ингээд яа, би хэзээ ингээ орондоо шахаа болох юм бол гэж би бүр амар боддог гэсэн бохгүй. Тэгээд ингээ шээх болгонд дүүгийн ээжд амар загнуулна. Тэгээд би загнуулахгүй тулд дүүгээ шээслүүгээ түлхээд, дүүгээ шээц юм шиг харагдуулаад өөрөө хорой газар унтдаг. Аа, okay. Оо. Дуусчлаа. Йоо. Ёо. Let's go. Цаг 22 минутын бичлэг байна. Тэгээд яа, би бүр сүлд нүд өвдчихлээ, хажуудлаас хоёр гэрэл аваад болохоор. Тэгээ энэ бичлэгд амар хөгжилтэйсэн болохоор хиймээр санагдлаа. Тэгээд yeah. Тэгэхээр хийж магадгүй л ах гэж. За за, мэдгүй мэдгүй, bye. I don't